Дорны их яруу найрагч Данзангийн Нямсүрэн. Нурма. Нурма гэж нутгийн минь бүсгүй. Нууцхан санаа алдмаар сайхан бүсгүй. Зүрхний минь гүндэн нуугдсан булаг зүүдэн дотор намайг бүвэлсэн ганга нуурын давлага. Морьтой хүн ирвэл сураг дуулмаар санагдаад, морьтой хүн явбал сураг хэлүүлмээр бодогдоод. Нурмаа гэж сэтгэлд шиврэх хаврын бороо, нурмаа гэж сэтгэл гэгэлзэх намрын салхи. Зүрхнээ цоглох гангийн цагаан шивнээ, зүүднээ өндөл зүүлэх тархангийн жаахан шарга. Насны багад надад ихчирхсэн омгорхол намайг байгальтай хүйсүүлж нартай согтоосон удгал. Нурмаа гэж нутгийн минь бүсгүй, нуух нүгэлгүй хүний үр. Нурмаа гэж нуурын айлын сайхан хүүхэн, нутгийн ах нарын нүдний хороо. Нурмаа гэж эр хүн өөрийгөө нууцхан гоёмоор, их нутгийнхэн захад нэг толдмоор сайхан бүсгүй. Зүрхний минь гүнд нуугдсан булаг зүүдэн дотор намайг бүвэлсэн ээжийн минь ганга нуур нурмаа гэж. Хавар цагт чамайг санаад. Амраг минь хэлэх үгийг минь сонс. Анхны загтлын оронд шүлгийг минь унш. Өр зүрхнийхэн халуун хайрыг би өрөөл бусадад тайдал цаасанд хэлэхгүй. Эрээн цэцэг тансаг баланд эрвээхээ шавж дурлж болно. Энэл насны мөнхийн ижилдэн эрээн цэцгийн бал шиг үгийг хэлж болохгүй. Өвлөж сэн дотроон нууж чамдан алт болон гялалцахгүй. 32 шүдэн ярилцуулж худлаа инээдэр хуурахгүй. Харагдаж байгаа энэл биеэрэн хайрлагдахыг хүснэ. Хардах сэтгэлээ чорхилгүй халуун зангаараа дууснаа. Цутгах их борон дундуур чам руу би гүйгээгүй ч шувуудын жиргэн дунд чамайхан би хайрлсан. Амьдрал дунд явхад элдв юм тохиолдно. Амраг минь чи намайг уучлах өдөрч гарна. Хэл ам намайг ороож хэн мэдхвэ чамд дуулдсан байг, хэн нэгэнтэй ингэр зөрүүлж хээрийн тэнгэр дор цэцэг таалсан байг. Буян болохгүй нүгэл юм а. Энэ гэвч буруу зөвийг тэнгэр газар хоёр мэднэ. Хаа газрын шувуу нисэж ирээд халуун герт минь ойрхон буусан юм. Хан цэнхэр далийн би зөөлөн илсэн юм. Хавар цаг юм болохоор нь инкрилсэн юм а. Харин чамайгаа л санаад шүү. Чиний дэргэд. Чиний дэргэд насны орой гүйж ирсэн хүлэг мэт гундуухан. Чиний дэргэд намрын орой нисэж амжаагүй шувуу мэт гониглон. Чиний дэргэд өвс болоод дэрсийг үлээгээд лимбийг би ихшиглүүлнэ. Чиний дэргэд дуу болоод инээдийг горих болгоод толгодыг бүслэнэ. Чиний дэргэд од болоод тэнгэрийн тухай би мартна. Чиний дэргэд өвс болоод жимбүүрийн ялгааг үл мэдрэнэ. Чиний дэргэд үхэл болоод мөнхийн дуу үл зохион. Чиний дэргэд ойр суухаас хол байх нь юутай энгийн бэ?
3 сарын 8-ны шүлэг. 3 сарын 8-нд зөвхөн чамай ган үнсэн хаврын шувуудын жиргэн дунд хайртай гэж дахин хэлнэ. Нандин сайхан энэ үгийг надаас ондоо хүн чамд хэлэхгүй. Насанд ганцхан ирэх намартаан хоёулаан дурлая. Анх чиний атгандан батсан ногоо, анх миний аяархан согтсон өвс, юутай сайхан цэнхэрхэн нугу минь шувуудын дунд ододын хооронд бай. Анхны өмсөлт, анхны намар, анхны юм бүхэн ахаад ирэхгүй. Аяа хонгор минь амжиж намайхан өмс, намайхан. 3 сарын 8-нд зөвхөн чамайхан үнсэн хаврын шуудын дунд хайртай гэж дахин хэлнэ. Нандин сайхан энэ л үгэ. Нартай дэлхийтэйгэн чамдаан өгье. Насны мөнгөн намартаан наадаж хоёулаан жарах.